Хань Ганзориг овогтой Хүрэл баатардаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж Гэргий Төгсжаргалаас гэсэн эрхэмдэл илгээснийг зориулан уламжлал хайр ханилуун залгаж байна. Байна уу? Байна уу? Байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу? Сайхан хаваржиж байна. Сайхан Ганзоригийн Хүрэлбаатар мөн үү? Мөн байна. За, танд юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Эхнэрээс л ирсэн байх гэж бодож. За, тэгэлгүй яах вэ? Учир ч надтай хорвоог туулгаар ханиман чи өнөөдөр мэндэлжээ. Чамдаа зориулж хэдэн үг холбон шүлэг болгон бичье гэхлээр чамайг минь магтах үгс дэндүү цөөдөөд болохгүй юм аа. Зөрүүг хорвоог зөөлөж зөндөн удаан ханислаа. Зөөлөн анир дэвсэд зүүдэнд хүртэл нэгдлээ. Зөв бурууг нь жимээр зүсээн ижилсүүлж алгалаа. Зөн совингоо таалцаж зөвхөн хоёулаа л амьдралаа. Ханиман чи яасан их түшиг вэ? Ханьдаа хязгааргүй ихээр хайртай юм шүү. Уурлаж хомдоож байсан бол уучлж өршөө. Чи минь миний амьдралыг ивээх наран юм шүү. Төрсөн өдрийн баярын мэнд ханыгаан уурлаж хомдоо зовоож байсан бол уучлж өршөө. Хүндэтгэсэн чиний Гэргий гүлэгч Төгсжаргалаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа хайртай Гэргийдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. За, баярлалаа. Хань жилдээ хайртай шүү гэж хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ. Тэгээд тэгэн сайхан дуун цацлыг танд Гэргийгээс нь хүндэтгэн зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Гэрт минь нөмөр, гарт минь түшиг, нэрэнд минь чимэг, нэгэн биений минь хань болж яваа. Насан туршид намайг эвийх наран адил хань минь, нартыг хамтуулах нэгэн насны хайртай хань чамдаа төрсөн өдрийн баярын мэнд төргий. Төгс төгөлдөр бахархал минь чи миний амьдралын гэрлэгийг эрхэмсэг тэнгэрэлэг шүтэн. Ядам хурууны минь эзэн хань чамдан хэлэх үг энд байна. Хатан сүүхний минь аргамжаа хаан бугуйвч хайртай чамдаа шивнэх үг энд байна. Ороод ирэхэд чинь дүүрдэг шүү бидний гэр. Огтхон уулзсандаа талархдаг шүү хувь тавиланд. Одоо ч чамдаа дурласаар л байдаг шүү. Хоосонгоос дүүрэн хүртэл хайрлсан, хоёроос үнэр болтол амьдарсан. Харахаас халамжлах хүртэл төссөн, хатуугаас зөөлөн хүртэл уусгасан. Амьдрал чамаас урвсан ч, аз чамайг орхисон ч, амьсгал сүүлийн удаа тасартал амнаас минь гарах үг хувирахгүй. Би чамдан хайртай. Бэрхшээл дарагдан гундсан ч, бид бэнчингээр дутсан ч, биений минь судас лунгшихаа болих хүртэл би үүрд дэнцээр байх болно. Би чиний хэрэг итгэл байгаа цагт эр нөхөр минь чи гундахгүй. Инээд байгаа гэрт эр нөхөр минь чи ганцаардахгүй. Эр жүнсүүлгүүртэй байхад хаан буувч гандахгүй. Хайр, халамж, эрхэм амьдралын дэлгэр бахархал чамдаа дэндүү хайртай шүү. Хань минь. За тэгээд танд болон таны гэр бүлд аз жаргал ивээл эрүүл энэ ертөнцийн дүүрэн бүхнийг хүсч ажил үйлсэд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Дурсамж дүүрэн сайхан баярлалаараа баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмдэн хүндэтгэж хандаа зориулсан гэргийд нь гэр бүлд нь гэгээлэг тансаг жаргал бүхний дээдийг өрөөн хүсье.